Бичлэгээр тавтай морил энэ удаагийн бичлэгээр дахин unboxing бичлэг хийнэ. Тэгэхдээ өчигдөр үүрээр бидний лабубу ирээд тэгээд энэ хоёр лабубу задлсан. Наач миний лабубу ирээгүй. Минийх нь цэнхэр харагдаад байна. Угийн ийм цэнхэр ногоон. Тэгээд цэнхэр тэгээд шараас бүтсэн байхгүй юу? Чи аймар цэнхэр харагдаад байна. Яагаад байгаа юм бол бүүн мэд. Энийг энэ жинхнээс миний цэнхэр. Минийх аймар цэнхэр харагдаад байгаа юм. Энийг За, яах вэ? Энэ миний цэнхэр би хэд явж байгахдаа авсан. Тэгээ Үгүй шүү. Үгүй сая аав ээж ааваас Сая аав ээж авч өгсөн. Үүрээр ингээ захиалаад тэгээд үүрээр ингээ харин орой ингээд stream хийчихсэн бидэд тэгээд та унтсан байж магадгүй гээд хийгээгүй тэгээд Тэгээ бас одоо танилцсан. Ядаж яхад нь бид нар аймар арзайсан хачин харагдаж байсан. Аха. За эхлэх үү? За тий. Эхлэх миний юу тийм Би тэгэхээр чи юу? Миний Чи би энэ хоёр. Чи тэгэхээр зурдаг байна. Тэгээ миний лабубу ирээгүй миний болохоор макарон нөгөө лабубу байгаа. Энэ хоёрын ингээ яагаад ирээгүй нь хэлэх үү? Тэр тийм нэг урагдаж мурдаа тэгээд төлбөрөө аваад тэгээд захиалсан байгаа. Тэр үеэр бид яа. Нэг болцлог яга Үгүй, нэг лабубу нэг сааралт уу? Даанч тэр маань даанч нөгөө хүмүүс нь болохоор явцсан очиад унаа тэгээ задарсан байна гэсэн. Тэгээд өөрийг Энийг ийм булчинтай гаа. За хартлаа. Одоо минийх энэ би энэ хоёрыг задлах байгаа. Мэдэхгүй аав ээж бэлдсэн шүү дээ би чи. За чи эхлэн жижигээрээ задалчих. Би энэ хоёрыг бэлдсэн. Аав ээж. Энэ өнгөрний сонголтууд нь энэ байна. Скрин нас гош. Ороод юмсан амаа. Ча ча. Задалж л байгаа шүү дээ. Дотор уут байна. Манайха энэ ингэ дахиад За secret гинэ. Гэ secret ш. Secret. Ямар нэг юм ямар нэг юм. Энэ дотор ямар ямар ногоон шар ягаан гэдгээс Ногоон гинэ. Дээр юмгүй ёс мэлхий гэсэн үг. Мм. Жоохон ингэчтэй юм. Минийх тэгэхээр харагд. Би өөрөө харагдах. Өө Өнөө тавир аваад. Йоо, энэ чи ингэ төршилэх гэж хэцүү байна. Аа яа яа. Манай ногоон ийм юм. Манай үеэл дах юм задлах гэж байна. Ногоон гинэ. Гэхдээ надад энэ аймар хүнд.